Ардчиллын үзэл баримтлалын хамгийн чухал бүрэлдэхүүн хэсэг бол ард түмэн. Тийм ч учраас дэлхийн олон улс орон өнөөдөр төлөөллийн ардчиллаас илүүтэй шууд ардчиллын замаар замнан хөгжихийг эрхэмлэх болжээ. Монгол улсын ерөнхийлөгч Захиагийн элбэгдэржийн санаачилгаар шууд ардчиллыг хөгжүүлэх, шийдвэр гаргах түвшинд иргэдийн оролцуулдаг байх олон талтай бодлого манай улсад хэрэгжиж, энэ бүрийнд өнөөдөр хөгжлийн чөдөр тушаа болсон эрх мэдэл, эдийн засаг, хүн амын төвлөрлийг сааруулах, тогтвортой хөгжлийг хангах нөхцөл бололцоо алхам тутамд шинээр бий болж байна. Энэ шин алхмуудыг бий болгоход Швейцарын хөгжлийн агентлаг, Америк нэгдсэн улсын Азийн сан, шууд ардчлал хүрээлэн зэрэг гадаад дотоодын олон байгууллага хүчин зүтгэж хамтран ажиллаж байна. Үүний нэг тод томруун жишээ бол Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжил дээр Америк нэгдсэн улсын Азийн сан, Монгол улсын ерөнхийлөгчийн томхын газар хамтран хэрэгжүүлсэн нутгийн удирдлагын төвшинд иргэдийн оролцоог дэмжих нь төсөл юм. Нутгийн удирдлагын ил тод хариуцлагатай байдлыг нэмэгдүүлэх, иргэдийн хэрэгцээнд нийцсэн бодлого боловсруулах үйл ажиллагаа, иргэдэд хандсан үйлчилгээг сайжруулахад чиглэсэн энэ хөтөлбөр нийт 14 сум болон Улаанбаатар хотын 3 хороонд 2 жил хагасын хугацаанд амжилттай хэрэгжсэн юм. Энэ төслийн үйл ажиллагааг дүгнэх уулзалт өнгөрсөн мэмөр гарагт боллоо. Монгол улсын ерөнхийлөгчийн иргэний оролцоо эдийн засгийн бодлогын зөвлөх тарчдорж энэ уулзалтыг нээж хэлсэн үгэндээ иргэдийн оролцоог дэмжих энэ төсөл хамаарх хууль тогтоомжуудын талаарх иргэдийн мэдлэгийг нэмэгдүүлэхийн зэрэгцээ бодлого боловсруулахад иргэдийн оролцоог идэвхжүүлэх үйл явцыг төлөвшүүлэн бий болгосон хэмээн төслийн үр дүнг тодорхойлсон юм. Монгол улсын ерөнхийлөгч ер нь бол хөгжлийг юу гэж үздэг юм гэхээр энэ хувь хүний эрх чөлөөг тэлж байгаа, иргэдтэй эрх чөлөөг одоо олгож байгаа, иргэд нь энэ эрх чөлөөгийн эдлж шийдвэр гаргаж байгаа. Энэ одоо процессыг бид одоо хөгжлөж үзэж байгаамаа. Иргэдийнхэн одоо оролцоо, шууд дарчлал, иргэдийн шийдвэр гаргаж байгаа тийм одоо засаглалыг авч хэрэгжүүлэх нь өөрөө доктортой бодлоо хөгжлийн одоо гол суурь бийтж байгаамаа гэсэн ийм одоо үзэл баримтын дагуу ингэж ажиллаж явж ирсэн. Тэгээд бид иргэд оролцооны чиглэлээр сүүлийн 5-6 жилийн хооронд өнгөрсөн хугацаанд нэлээд олон ажил хийж гүйцэтгэлээ. Гэхдээ хамгийн гол нь бидний ерөнхийлөгчийн тамгын газар дээр хийж байгаа ажлаас илүүтэй ажлыг та бүхэн өөрөө өөрсдийнхөө ор нутгад хийж ирсэн. Үүнээсээ иргэдэн нь болохоор маш их тийм өөрчлөлт шинжилтийг ор нутгад авчирсан гэдэгт бид итгэлтэй байж байгаа. Нутгийн удирдлагын төвшинд иргэдийн оролцоог дэмжихин төсөлд Архангай аймгийн Эрдэнэ булган, Өндөр Улаан, Тариат, Цахир сум, Дундуур аймгийн Сайн Цагаан, Дэлгэр цогт, Дэрэн сум, Сүхбаатар аймгийн Асгат, Эрдэнэ цагаан сум, Төв аймгийн Цуун мод, Алтан булаг, Сэргэлэн сум, Хинтийн аймгийн Бендер сум, Ховд аймгийн Жаргалан сум, Хангул дүүргийн 8, 13, 14-р хороо тус тус хамрагдсан юм. Эдгээр загвар сум хороодын засаг дарга, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, хурлын нарийн бичгийн дарга, орон нутгийн зохицуулагчид, иргэний танхимын ажилтнууд, багийн засаг дарга зэрэг 70 гаруй хүн төслийн хаалтын буюу дүгнэлт уулзалтанд оролцож, өнгөрсөн хугацаанд бүтээсэн ололт амжилт, хуримтлуулсан туршлагаа өөр хоорондоо дүгнэн хэлэлцсэн юм. Нутгийн удирдлагын төвшинд иргэдийн оролцоог дэмжихин төслийг бүр дүнтэй хэрэгжүүлэхийн тулд иргэдийг оролцуулалгүй шийдвэр гаргаж ирсэн хандлагыг өөрчлөх, иргэдийг боловсролоор хангах асуудал хамгийн чухал байсан юм. Тийм учраас төслийн хүрээнд сүүлийн 2 жилийн хугацаанд загвар сум хороодод 800 орчим сургалтын зохион байгуулжээ. Амарсан би бол нэгэн биелэн гэлэнгэт нь бол оролцсон гэж бодож байгаа. За эндээс яхаа би ерөнхийдөө одоо иргэд мэдээлэлтэй болсноро иргэд одоо бие бинийгээ дэмжиж тусалж явж чадуултай бие биенийг одоо ойлгож мэддэг болвол одоо ямар их хөтэмж гарах, цаашдаа яаж хөгжих, ер нь ирээдүгээ бас зөв зохицох ийм бодлого бол иргэд өөрсдөө мэдлэлтэй байж гарах хэрэгтэй байна. Одоо би эндээс харж л байдаг л да. Ерөнхийдөө одоо за бид одоо нэг багтай амьдрал байж лэхэд манай багийн нэг уулыг одоо бид өнөөдөр ухаж байна, дээрээс ийм шийдвэр гарсан ч гэдэг юм уу. Ийм одоо дарангуйлаас бас гарах ангиж ирэх. Одоо бид бол энэ нутгаа хойч үедээ хичнэ одоо 2-300 жилийн дараа ухуулж идэвлэх бах. Одоо бол бид ил баялгаараа энэ мал эдгээрээ энэ мөлчөрөө зөв зөвхөстэй ашиглаж ингэж одоо хойч үедээ үлдэх сумар нутгаа яаж авч явах гэснийг бол иргэд өөрсдөө санаасаа гаргаж байгаа үедээ бол ямар ч алдаа гарахгүй гэдэг утгаараа би ер нь бол энэ иргэдийн оролцоо гэдэг нь
дэмжиж явдаг л да. Яг энэ төвлөрлийг сааруулах орон нутгийн түвшинд иргэдийн оролцоог дэмжих энэ хөтөлбөр дээр бас анхнаас нь явсан хүний нэг тий. Тэгэхээр яг энэ хөтөлбөр орон нутгад үр өгөөж өгсөн шиг хувь хүмүүс бас ямар үр өгөөж өгд юм бэ? Миний хувьд одоо жишээ нь тийм хуралдаа оролцдог ч юм уу эсвэл багийн иргэдийн нийтийн урлаар хэрхэн юу хэлцдэг тухай сайн мэддгүй байсан л да. Ажилтаа маань тий. Ажилтаа маань холбоотой. Тэгээд энэ төсөлтэй холбоотой ингээд маш олон хилцүүл юмнууд ингээд оролцоо явж байна. Тэгээд хувь хүнийхээ хувьд одоо иргэдийн нийтийн хурал зайлшгүй оролцох ёстой. Орон нутгийн хөгжлийн сангаар юу шийдэх гэж байгааг би оролцож шийдэх ёстой гэдгийг бол хатуу ойлгож явж байна. Хувь хүнийхээ хувьд нэг юм оролцоо ямар чухал болохыг мэдж байна. Энэ хэрээрээ бас нөгөө хүмүүст нөлөөлж байна. Одоо ийм чухал шүү гэдэг нөгөө мэддэг чаддгаараа л хүмүүстэй ярьж танилцуулж байна. Тэгэхээр бас энэ маань ч гэсэн иргэ орон нутгад маань нөлөөлж байгаа хэрэг тийм. Аль болох олон хүнээ ураалаад тэр зүйл оруулж яах гэдэг чинь эргээ тэр хүмүүст бас нэг тийм мотивац сэтгэл өгж байгаа гэж бодож байна. Шийдвэр гаргах төвшөнд иргэдийн оролцоог дэмжих асуудал зөвхөн иргэдэд шалтгаалах иргэдэд чиглэсэн зүйл биш. Төр захиргааны байгууллагын дэмжлэг оролцоогч мөн үүнд чухал учраас төслийн хүрээнд зохион байгуулсан сургалтуудад орон нутгийн удирдлагууд ч идэвхтэй хамрагдаж ирсэн юм. Төслийн удирдлагын төвшөнд иргэдийн оролцоог дэмжих хөтөлбөр 2013 оны 8 сараас эхлээ сургалтанд нь суугаад байна. Бид нэрс гэрээ байгуулад ингээд үндсэндээ 2 жил ингээд хамтар ажиллаж байна. Энэ төсөл хөтөлбөр маш их одоо орон нутгад оюуны хөрөнгө оруулсан ийм одоо төсөл хөтөлбөр боллоо. Хамгийн гол нь одоо юм бол иргэдийн оролцоог чадахжуулах, иргэдийг одоо чадахжуулах, иргэдийг одоо төрийн байгууллагын үйлчилж татан оролцуулахад энэ төсөл хөтөлбөрийн одоо гол үндсэн зорилго оршиж байна гэж бодож байгаа. Орон нутгийн зохицуулагч нар байна, сургагч багш нар байна. Тэгээд удирдлагууд манаас олоодын сургалт семинарт хамрагдаж бас нэлээдгүй мэрэгсэн, туршлагдсан. Энэ утгаараа бас тэгээд цаашаа авч явахд хүндрэл гайгүй хаал гэж бодож байна. Нутгийн удирдлагын төвшөнд иргэдийн оролцоог дэмжих нь төслийн гол үр дүнгийн нэг бол иргэдийн оролцоог дэмжиж ажиллах зохицуулагч нарыг бэлтгэн иргэний танхим байгуулж үйл ажиллагааг идэвхжүүлэхэд анхаарч ажилласан явдал юм. Энэ нь төслийн хугацаа дууссан ч иргэдийн оролцоог хангах, идэвхжүүлэх үйл ажиллагааг тасралтгүй өргнүүлж байх нөхцөлийг бүрдүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэх юм а. Орон нутгийн зохицуулагч гэдэг мань өөрөө тухайн орон нутгийн сумдаа бол яг одоо энэ төслийг амжилттай хэрэгжүүлэхэд ард иргэдэд хүргэхэд одоо гол чиглүүлэгч гүүрэн болж ажиллаж явах хэрэгтэй. Энэ төслийн мань гол утга учир зорилго мань ерөөсөөл төрийн байгууллага, олон улсын байгууллага хоёр хамтраад иргэдийн оролцоог яаж дэвшүүлэх вэ гэдэг л одоо гол зорилготой төсөл байгаа шүү дээ. Тэгээд энэ иргэдийн оролцоог дэвшүүлэхийн тулд бол орон нутгийн зохицуулагч бол энэ болон бол машинаар л жолооч нь олж явж байгаа. Саад бэхжүүлэлт бол энэ бол Монгол улсын хэмжээнд бол ерөнхийдөө иргэдийн оролцоогийн төслийн хэмжээнд анх удаа явж байгаа ажил учраас эхлээд бол туршлага гутрах, замын нэг алдаа мэдэг гарах иргэд сайн ойлгохгүй байх ч юм уу тийм асуудал гарч ирсэн. Явцын донд ерөнхийдөө тухайн сум дүүргийн шатныхаа одоо иргэдийн хурал застрын тамийн газартаа хамтарч одоо төртөө хамтарч ажиллаж байгаа учраас л замын нэг ажлуудыг одоо явуулахад төслийг амжилттай тусахт бол маш их одоо дэм тусламж басан. Төслийн сургалт дэмжлэгийн үр дүнд нутгийн удирдлага засаг захиргаа иргэдийн сонсох, иргэд удирдлагаасаа юу хүсч хүлээж байдгийг мэдэх мэдрэх аргад суралцаж үүний дагуу бодлого боловсруулж шийдвэр гаргах дадлыг төлөвшүүлж эхлээд байна. Тухайлбал, Ховд аймгийн Жаргаланд сумын тухайд ахмад наснуудад олгодог түлшний хөнгөлөлтийг тухайн жилд хэн олгох вэ гэдэг асуулыг ахмадуудтайгаа нээлттэй ярилцсан тэдний саналаар шийдвэрлсэн байна. Мөн сумын төвд олон жил үйл ажиллагаа явуулж ирсэн малын болон түүхийдийн захыг иргэдийн санаачлах шийдвэрээр сумын зах руу нүүлгэн шилжүүлжээ. Өрдөн энэ захыг бол одоо өгдөг чинь зарим үед бол одоо хүчээр, цагдаагийн хүчээр, төрийн одоо юугаар хэмжлэг 5 удаа нүүлгэж ирсэн. Тэгээд хамгийн удаандаа бол 2 сар болоод ингээд буцаад нүүж ирсэн ийм захыг бол бид нэр бол нүүлгэж чадсан. Түүхийдийн захыг нүүлэх асуудлыг хөндгөр бол цаана хүмүүсийн амжиргаатай холбоотой, мөнгө төрөхтэй холбоотой, ашиг орлоготой холбоотой асуудал хөндөж байгаа учраас бол энэ дээр бол хүмүүс мэдээж эмзэг ханддаг. Гэхдээ бид бол одоо тэр түүхийдийн бизнес эрхлэгчтэйгээ нийлээд 3 удаагийн одоо хэлэлцүүлэг хийж байгаа. Одоо 2014 оны 4 сарын 8-ны өдөр бол нүүлгэж гаргаж чадсан. Өнөөдрийг хүртэл хотынхаа захад байрлуулсан байрандаа бол үйл ажиллагаа хэвээр явж байна. Энэ бол одоо жишээ иргэдтэйгээ хамтраад хийсэн нэгэн одоо том шийдвэр байгаа гэж ойлгож байна.
Арханга аймгийн Эрдэнэ болгон сум гэр бүлийн хэрэгцээний зориулалтаар иргэдэд газар олгох ажлыг иргэдийн оролцуулан шийдвэрлсэн байна. Ингэснээр мөнгөтэй танил талтай хүмүүс газар авдаг гэх нийтийн ойлголтыг өөрчилж ирэг хандлага бий болгож чаджээ. Эрдэнэ болгон сумын иргэн Наран Туяа иргэдийн оролцоотой шийдвэр гаргах энэ үйл ажиллагаанд оролцсон нэг юм. Яаж иргэдтэй хүндрэл бэршээлгүй олохгүй гэдэг талаар иргэдээс бол санал авсан. Тэгээ иргэдийн нүднээс бол одоо ийм санал бол гарсан байгаа. Багийн хурлаараа иргэдтэй газар олох гэдэг нь яагаад вэ? Бид нар хинт хэрэгцээ байгаа, хин хамгийн түрүүнд газар авах шаардлагатай байгааг мэддэг учраас бид нар өөрсдөө одоо газар олгож иргэдээрээ эрэмблүүлж гэсэн тийм санал бол гарсан байгаа. Тэгээ эндээс гарсан одоо энэ санал газар авах нэг шаардлагатай иргэдийн саналыг эрэмблэхэд багийн иргэдийн нийтийн хурлаар бол хилэлцээд иргэд өөрсдөө нэрсийг тогтоолоор баталгаажуулах хамгийн газарт өргөлдөг болсон байгаа. Тэгээд иргэдийн нийтийн хурлаар эрэмбэж баталсан иргэдийн саналын дагуу сумын газрын даамал бол өргөдлөө аваад засаг даргын захирамжийг гаргаж ирж баталгаажуулдаг болсон. Хинтээ аймгийн Биндер сумын хувьд шийдвэр гаргах төвшөнд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх үүднээс олон санаачлал гаргаж ирсний нэг нь багийн өрхийн оролцооны самбар юм. Төсөлд баг хоёр төслийн хүрээнд малжуулах төсөл хөтөлбөрөд хэрэгжсэн. За энэ нь бол одоо хөдөө суманд мал бахтай, шинээр гэр бүл болсон ийм улсуудыг малжуулах төсөл байсан. За энэ төсөл хөтөлбөрт хамрагдсан гэсэн ад иргэдийн санал санаачлал маш их байсан. Тэгэхээр энд хамруулсан тул тэр иргэн, тэр хөдөө багийн иргэн малчин сум орнуудын багийнхаа ажилд хэрхэн оролцдог талаар бид өхөн оролцоог тодорхойлж шалгаруулдаг ийм систем зилдсэн байна. Тухайлбал одоо энэ системдээ хамгийн нэгдүгээрт нь болохоор багийн иргэдийн нийтийн хурл уу багийн өндөрлөлт хэрхэн оролцоод танай өрхөөс. Ингээд багийн иргэдийн нийтийн хурл багийн өдөрлөлтийг тодорхой шаардлагууд хийх тодорхой өдрүүд зохион байгуулахаар шийдвэрс. Тухайлбал 3, 5, 6, 8, 9, 11 гэсэн ийм 6 сарыг сонгож аваад тэгээд ерөөсөө сар болгоны 11-ээс 15-ны хооронд 5 багийн өдөрлөлтийг зохион байгуул. За энэ тэгэхээр ард иргэдийн багийн өдөрлөлт, багийн иргэдийн нийтийн хурлыг хизээ хийх үү гэдэг нь ингээд тодорхой болсон болохоор тэр иргэдийн оролцоо зайлшгүй шаардлагатай байна. Энэ оролцоон дээр одоо ингээд нэмэх хаслаа тэмдэглэж ингээд одоо тэр оролцооны хэмжээг шийдвэрлэж өгсөн байгаа. Хинтээ аймгийн Биндер сумынхан багийн өрхийн оролцооны самбраан жилд 2 удаа дүгнэдэг байна. Нийгмийн асуудал хилэлцэхэд идэвхтэй ханддаг оролцоо сайтай иргэдийг зээл тусламж, шагнал урамшууллалд нээлттэй хамруулдаг байдал нь ил тод байдлыг хангаж иргэдийн идэвхийг сэргээж байна. Энэ мэт олон сайн жишээ сум орон нутгаас бий болж байна. Төсөл хэрэгжээ дуусахад одоо бид нэлээд одоо ажлыг төлөвшүүлсэн цааш наваад явах хэмжээний бэлтгэл суурьгацтай болсон байх хэвээр. За бидний хувьд бол энэ төслийн хугацаанд иргэдтэйгээ хамтарч ажиллах чиглэлээр бол олон ажлыг хийлээ. За энэ орон нутгийн хөгжлийн сан гэж одоо томоохон заалт төсөв хөлөнд орсон. Энийг хэрэгжүүлэхэд одоо иргэд өөрсдөө юм судлаа шийддэг, өөрсдөө саналаа гаргадаг. Энэ байдлыг одоо зөвцрүүлэх нэг одоо хуулийн хүрээнд хийх үүднээс энэ санал асуулгыг бол иргэн бүрээс жил бүр авч байгаа. Иргэдээс гарсан саналаар, иргэдийн саналаар бий болсон шийдвэрлэгдсэн ажил бол ажил болохдоо маш хурдан. За тэгээд ажил болсны дараа нөгөө ашиглалт, хадгалт, хамгаалалт дээр одоо хяналттай юм болж эхэлж байгаа. Одоо манай Азаргоогийн шаргачин даваа гэж түрүү ярьж исэн. За энэ давааны засвар одоо нэг 50-60 өрх өрхшө отор нүүдлэр давдаг. Тэгтэл одоо нөгөө намрын цогт шавар намг нь өнгөн хөлдөцсөн доотлон нойт юм яаж хэд ийм хөндрөл байсны. За нилээ олон хүний саналаар гарч ирсэн. За ингээд орон нутгийн хөгжлийн сангаар шийдвэрлээд энэ даваа засварлая гэдэг одоо шийдвэр гарсан. За энэ даваагаа бас иргэд өөрсдөө санаачлал гаргаад төсөв нь одоо баг юм чинь бид бас бидний оролцоо байх хэрэгтэй гэдэг дээр санаачлал гаргаж ингэж ажилласан маш сайхан засвар болсон. Одоо бол тэргээр саадгүй гэд аваад ажил төрлөө амжилтлуулж явчихна. Арханга аймгийн Өндөр Улаан сумын иргэд орон нутгийн хөгжлийн сангийн хилэлцүүлгээ зохион байгуулж, хүүхдийн тоглоомын талбай байгуулах, багийн имлэгээ засварлах, сумын төвдөө гэрэлтүүлэгтэй болох
хогийн цэгээ дарж шилж үүлэх хогийн машинтай болох асуудлаан шийдвэрлэж чаджээ. Олон жил одоо ярьжсэн юм ахуйчлагын төлөвтэй болж 13 хүн одоо ажлын байраар ангагдсан байгаа. За Ахмадын өргөтэй болсон. Энд бас тодорхой хэмжээнд 6-7 хүн одоо ажлын байраар ингээд бүрэн ангагдаад ингээд явж байна. Энэ донд бас гол нөгөө иргэдийн бүлгүүд бас санаачлагтай ажиллаж ингэж нэгдэж нийлж чадчихаа бас нэг ололттой давуу тал байгаа хэ. Ахуйчлагын одоо нэг тэнд ажиллаж байгаа улсууд чинь нэг бүлэг болсон. Үндсэндээ нэг хоршоо болсон байгаа. Тэгээ одоо зөвхөн бол хамтын зөвхөн байгуулалтанд одоо орцсон ингээд ажиллаж байгаа шээ. Хичнээн хотоо жишээл тухайл бол хоршоо байна. За манай сумд бол ерөнхийдөө бол загвар хоршоо гэж сумд байдаг. Тэр нь одоо өндөр улааны 5 эрдний хэмээр гэж одоо хоршоо байгаа. Энэ одоо 1000 гаруй одоо гүшүүн тийм хоршоо байдаг, малчтын хоршоо байдаг. А тэгээд одоо тэрний хажуугаар л одоо жижиг хоршоонууд л байдаг. Нийлээ олон бие одоо 28 хоршоо байгаа. Энэ бол бас яг сум орн нутгаа хөгжүүлэх төлөвлөлийг саруулхад бол бас их чухал зүйл шүү. Үүрэг үзэж байгаа тийм. Одоо ер нь төрийн бас байгууллагууд бас нэлээд үүрэг гүйцэтгэдэг болчиход байна шүү дээ. Сум орн нутгийн хөгжлийн талаар бол. Иргэд шийдвэр гаргаж түүнийгэ хямдаг болсноор иргэд өөрсдөө бүтээн байгуулалтаа хийх, нэгдэн хамтарч ажиллах нөхцөл бололцоо нэгдэж байна. Төсвийн тухай хуулийг шинжилснээр орн нутаг ийхүү эдийн засгийн эрх мэдлэлтэй болж, орн нутагтаа сайхан амьдрах иргэдийн итгэл нэмэгдэж байна. Арган аймгийн Цахир сумын Баянгол багт иргэдийн нөхөрлөл хоршоо бий болж, идэвхтэй байнгын ажиллагаатай болж чаджээ. Манай иргэдийн оролцоогоор бүтсэн бүтээсэн юм бол нэлээд их байгаа. Би өөрөө Баянгол багт манай багч аймаг сумаасаа их аслагдсан баг байдаг. Тэгээд одоо тэр хүндрэл бэрхшээлүүдэд бид өөрсдөө ярьж хагаад төрийн мөнгө одоо дээрээс заавар өгөх болоо, дээрээс мөнгө өгөх болоо гэж харилгуугаар дундаасаа шийдэж нэлээх олон асуудлыг шийдэж чадсан баг байдгийн. Манайхаас одоо жишээлх юм бол тэр хол ортоотой замаа янзалсан байдгийн. Тэр ерөнхий улсрлын сургууль хамрагддаг хүүхдүүдэд нэгдсэн журмаар зөөж сургуулаас нотрохгүй тийм зөв арга хэмжээ авсан байдгийн. Дээрээс нь одоо тэр багийнхаа төвийг болон тэр соёлын дөгөө янзалсан. Миний одоо манайхны энэ ажилдаг хийдэг дундаа хийдэг энэ бүтээдэг ажлууд маань өөрөө төвдрлийг сааруулах ажил байгаа. 70 км-ийн цаана ажиллаж амьдарч байгаа хүмүүс яагаад цалинтай байж болохгүй гэж, яагаад одоо бие биенээ дэмжиж ажиллаж итгэцч болохгүй гэж гэдгийг харуулсан ажлууд хийж нөхрөлөл байгуулж бид нар ингэж ажилладаг хүмүүс байгаа. Хөдөө сайхан орон нутгатаа эзэнтэй байлгаж тэнд амьдарч байгаа хүмүүс маань ашигтай орлоготой байж болохыг бас харуулах гэж зорж бид хоорондоо ярьж ийм ажил хийж явж байгаа. Хийсээр 3 жил дараалал хийсэн тус онцлогтой л дээ. Үнэхээр энэ бодлогын хүрээнд төвлөрөл хэрэг саарна гэдэг нэг тийм төсөөлөл байна. За энэ төвлөрөл бол угаасаа л хөдөө хүмүүс одоо шил хэмэл бол миний сургууль суудаг хүүхэд хоцрохгүй тэр хичээлд төвийн гэрээсээ гүгэд олж байгаа хүүхдтэй адилхан хамрагддаг байвал тэр хүнд одоо хүндрэл биш гэж үзэн шүү дээ. Хүмүүс батчаад нэг дор олноороо амьдраад тэндээс ашиг орлогоо олоод бие биенээ дэмжиж яваад ах юм бол тэнд амьдрах хүмүүсийн сонирхол ихсээд тэр төвөрөөгөө одоо тэр төвдөрсөн газрыг одоо улам дарамтлах ажил гарна шүү дээ. Тэрнээсээ бол ямар ч татгалзнаа л гэж үзэж байгаа. Ер нь бол угаасаа ч хөвчөж байгаа л та. Монгол улсад төвлөрлийг бууруулах, оролцооны арга зүй хэрэгжүүлэх орон нутгуудыг бий болгоход чухал үүрэг гүйцэтгэсэн нутгийн удирдлагын төвшөнд иргэдийн оролцоог дэмжих хөтөлбөрийн загвар сум, өөр хоорондоо туршлага солилцох, харилцан суралцах уулзалтыг тасралтгүй зохион байгуулж ирсэн юм. Энэ удаагийн үр дүнгийн уулзалтч мөн сайн туршлагаа хуваалцах, харилцан суралцах томоохон боломж юм. Аливаа зүйлийг одоо харилцан суралцах бие биенийхээ туршлагыг судална гэдэг бол одоо цаг цаваа хэмнэлсэн сонголт хийгээд илүү өргөн боломж олгодог тийм нарийн зүйл. Тэгэхээр бид бол их олон зүйлийг энэ одоо үндсэн 4-5 удаагийн харилцан суралцах семинараас бол суралцж амжсан. Тэгээд за энэ дээр бас би түр өөрийнхөө ихтгэл дээр ярьж исэн Харангай аймгийн тэр одоо амжилтын хөтч гэд тийм ээ. Тэр сайхан одоо мэдээллийн файл, мэдээллийн цогцсан үүсгэсэн байдал байна. За Дундгуй аймгийн Явлын иргэний танхим тэгтээ ээж бүрэн тоноглогдсон хэлмэтчлэн. За бас нөгөө Арангай аймгийн Цахир сумын иргэдийн оролцооны одоо сумынхаа дүрмийг өөрснөө гаргасан, иргэдийн оролцооныхаа дүрмийг өөрснөө гаргасан энэ төргээд олон зүйлийг бол харилцан суралцсан. Ийхүү төсөл хэрэгжсэн сум хороо бүрт иргэдийн оролцоо нэмэгдэж, нутагтаа сайхан амьдрах нөхцөл бололцоо шин тутам бий болсоор байна. Энд ирсэн 17 сумын туршлага
одоо сайн талуудыг нэлээд сонслоо. Бас авууштай юмнууд бол олон гарч байна. За Бендер сумын тэр багийн иргэдийг одоо оролцооныхын хэлбэрээр үнэлэх арга баг. За энэ бол манайд хийгдэжсэн арга. Энэ бол нэлээд үр дүнтэй. Одоо тухайн иргэн хүн сум орон нутгийн одоо сум хөгжүүлэх сангаас зээл авъя гэхэд та одоо сум орон нутгаас зохион байгуулсан ийм ажилд ингэж оролцсон байна. Тийм учраас танд одоо энэ удаа зээл олохгүй ч гэдэг юм. А энэ хүн бол маш идэвхтэй оролцдог. Олон нийтийн ажилд нийгмийн идэвх сайтай. Тэгээ одоо ийм зээл авах сонирхолтой ийм нэг одоо их дэмжинэ гэдэг. Энэ бол маш зөв. Иргэдийг одоо эхний үед бол ингэж оролцуулаад нэгэнт оролцоод ачаал бүтлийг ойлгоод ирсэн хааны бол харин одоо тийм ямар нэг хөшөөргөр биш өөрсдөө одоо оролцдог ийм болох ч гэдэг юм. Тэрөө инкот багш ярьлаа тэр усанд сэл зурхад эхлээд усанд ороагүй байж байгаа сэл зурсан байна уу гэж юм тийм ээ. Тэгэхээр иргэд оролцоогүй байж байгаад одоо ямар нэг мэдээлэлээс хоцрох бол бас иргэний хариуцлагатай холбоотой асуудал. Ямар нэгэн байдлаар иргэн өөрөө итгэх сонирхолтой оролцох хэрэгтэй. Тухай яагаад гэвэл тэр одоо тухайн орон нутгийн бидний одоо ажил учраас тийм заавал оролцох гэдэг тийм сэтгэхүү сэтгэл зүйн одоо хандлага байх хэрэгтэй. Энэ төсөл хэрэгцснээр бид хүн урд нь бол одоо тэр нөгөө иргэдийнхэн оролцоо маш их дутмаг байжээ гэдгийг их нээлжин дүгнж үтсэн. А тэгээд энэ иргэдийн оролцоосноор бидний ажилд тус дэмжлэг болж байгаа. Бид нар санал бодлоо хэлнэ. А тэр санал бодол дээр нь үнслээд бид бодлогоо боловсруулад бүгдээрээ үнсэлж одоо хийх ажилдаа төлөвлөж ингэж гарч байгаа нь одоо бас их авааштай юм санаа байна. Тэгээд мөн энд оролцоноор босод энэ одоо завгүй сум хороод байна. Энэ хүмүүсийн одоо ингээд харилцан суралцах сургал семинарт оролцсноос энэ хүмүүсээс бас олон сайхан туршлагууд байна. Энэ бүхнийг бас өөрсдөө авч ажилдаа ажил хэрэг болголт дээр бол одоо байдаг юм даа. Энэ бол их үр дүнтэй. Манай иргэдийн гэм бол одоо бид нар бас ингэж урайж байгаа юм л дээ. Ер нь бол одоо зөвхөн улсаас биш, төсвийн санхүүжилтийг хараад суух шээ. Өөрсдөө одоо энэ гудамж хорголон өөрсдийнхөө одоо мөнгийг гаргаад ингээд явах ийм арга зам бол одоо та бүхэндээ байна. Лагер хорвол одоо манай тэр Delegram-т гэсэн 3 дугаар баг байгаа. Сая багийн нийтийн хурлыг 1 дугаар өгдөө. Манайх жишг гудам болно гэдэг ингээд багийнхан хурлаар ингээд санал авчиж байгаа юм. Тэгээ манай дунд гоймын 3 сайхан сум бол бас иргэдийн оролцоон төвшүүлээд одоо сум маань одоо баг нөө завгур сумын хэмжээд авчиж ингээд тогтчууллаа шүү дээ. Тэгээд иргэдийн мань оролцоо бол бас ингээд энэ дээр манлайлагч нарыг олон байхаар л шаарддаг. Өнөө энэ ирдсийн сайн бүрдүүлдэг, хэлдэг, ярьдаг, урайлдаг хүн л олонтой байвал тэр бол бас иргэдийн ханддаг гэдэгч нь бол маш олоолан уучраас бол бүтгэд бүтэмжтэй тий нэг лагар нэг гудамл өөрсдөөх нь санаачлагаар одоо тогтчуулаад авсан тохиолдолд бол одоо бас сум орны өвдөн зүйл ус ажирна л та. Тэгээд манай сумын хувьд бол бас нэг онцлог нь бол мандалгой 70 задгад Улаанбаатар хотын энд холсон зам дайрхан өнгөрдөг ийм онцлогтой. Тэгээд төвлөрсөн хаалаланд тусан цэвэр өхөр устай болох гэж учраас бол би бас энэ сумын гам бол өдөргөө сэтгэж бас иргэд маань бас ханд тусламж өргөж ингэж хамтарч ажиллах байхаа л гэсэн л ийм л өдөр бодлыг тээж яваа. Нутгийн удирдлагын төвшөнд иргэдийн оролцоог дэмжих хөтөлбөрийн дүгнэлт уулзалтын үеэр иргэний боловсрол, оролцоотой шийдвэр, харилцан суралцах, нийгмийн хариуцлага сэдвээр хилцүүлэг өрнүүлж, Монгол Улсын Их Сургуулийн профессор доктор Инхват бодлогын болон хууль эрх зүйн нөлөөний талаар төслийн явцад хийсэн дүгнэлтээ танилцуулсан юм. Орон нутгийн төвшөнд иргэдийн оролцоог идэвхтэй тууштай дэмжих тэднийг боловсролтоор байнга хангаж байх асуудал чухал байна. За төвлөрлийг саарлахад төрийн захааны байгууллагууд болон нутгийн өөрөө үйлдвэрлэх байгууллагууд төрийн албан хаагчдын хариуцлагын тогтцоог шинээр бий болох шаардлагатай байгаа. За улсын их хурлын засгийн газрын ус гаргаж ба хэд олон дүрэн журмыг цөөлөх. За тухайн орон нутагт амжиж байгаа иргэд өөртөө амьдралдаа хэрэгтэй дүрэн журмаа баталдаг, хэрэгжүүлдэг тэр эрхийг нөхөх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл орон нутагт эрх мэдүүл шилжүүлэх тухай хуулийн төслийг бид нэр бий болох шаардлагатай байгаа. За төрийн захааны бүх шатны байгууллагууд, за энэ төрийн иргэн тамийн газар, улсын хурл, засгийн газар холбогдох яамд, төрийн захааны яамдууд байна. За иргэдийн төлөөлөгчдийн хурл, иргэдийн нийтийн хурл, за иргэний нийгмийн байгууллагууд, донор орнуудын хамтаа ажиллагаа бол зайлшгүй чухал байгаа. За иргэний нийгэм хувийн хөвслийн оролцоог бас хүлэн зөвшөөрч үүргийг нэмэгдүүлэх асуудал чухал байна. За мэдээлэл цахим харилцааны нээлттэй суваг
засаг захааны шуурхай байдал иргэдийн хоорондын сүлжээг бий болгох асуудал бол шаардлагатай байна. За засаг захааны төвлөрлөлт төсвийн төвлөрлөлийн саарлах бодлогын уялдаа холбоо бол төдийлөн өнөөдөр хангахдаггүй байгаа. Өөрөөр хэлбэл энэний цаана юу хэлээд байна гэхээр чиг үүргийн хуваарлал төсөв санхүүгийн хуваарлалт хоёр хоорондоо уялдаа холбоо сул байгаад байна гэдэг харуулж байна. За орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийг хөгжлийн бодлого зэн цааш ирээдүйн тухайн орон нутгийн хөгжлийн бодлоготой уялдуулах асуудал бол хүсэн үсээгөө цаашдаа бид нар тавигдах. Учираас үүнийг уялдуулах шаардлага тулгарч байгаа. Ер нь бол төсөл хөтөлбөрүүд ялангуяа Дэлхийн банкны доктортой амжилтгаа төсөл 3 гэдээ одоо яригдж байгаа. Швейцарын хөгжлийн агентлагийн засаглалыг дэмжих төвлөрлөлийг саргалах хөтөлбөрийн за 3 дахь үе шатны тодорхой хэсгийг төсөл хэрэгцэн загвар сум хороодыг хамруулан цаашид тоог нэмэгдүүлэх чиглэлд анхаарах туйлын ач холбогдолтой байгаа. За тэгэхгүй бол өнөөдөр өнгөрсөн 2 жилийн хугацаанд бий болсон энэ ололт амжилт зүйлүүд маань ингээ орхигдоод үлдчих гээд байна. Тийм учраас бид нар юунийгээ цаашаа улам сайжруулах, үржлүүлэх ийм асуудал бол чухал байгаа. Тэгэхээр энэ дээр бас энэ засгийн газар, за олон улсын байгууллагууд бас анхаарлаа хандуулах зайлшгүй шаардлагатай болчихжээ гэдэг хэлсэн. Тухайн орон нутагт амьдарч байгаа иргэд өөрсдөө амьдралдаа хэрэгтэй дүрм журмаа баталдаг, хэрэгжүүлдэг байх эрхийг иргэдэд өгөх. Өөрөөр хэлбэл орон нутагт эрх мэдэл шилжүүлэх тухай хуулийн төслийг бий болгох зэргээр хууль эрх зүйн хүрээнд өөрчлөх олон асуудал бий. Энэ мэтээр олсон амжилт өхөн цаашдын шин хандлага өөрчлөлтийг бий болгох шаардлагыг бий болгож байна. Нутгийн удирдлагын төвшинд иргэдийн оролцоог дэмжихэн төсөлд хамрагдсан 17 сум хороодын амжилт ололт, үр дүн, сайн туршлага сурамжийн тухай нэвтрүүлгийг бид ирэх 7 хоногийн дугаараараа үргэлжлүүлэн хүргэх болно.